Казахстан улсын Petroleum Company-ийн 30 жилийн түүхтэй Кизил Май буюу ходоод ангаагч шилд дулаан тосыг танилцуулж байна. Энэхүү тос нь 100% байгалийн гаралтай цэвэр тос бөгөөд 9 төрлийн эми ургамал багтсан. Чадаргын 5 салаа, чихэр үс, шархны шар цэцэг, календула, халгай, наран цэцгийн тос, ганг, нохон хөшүү гих мэт эми ургамал багтсан болно. Ходоод ангаагч шилд дулаан тосыг захиалгах утас 99 48 65 33 88 19 45 93.